За, сайн уу хөө? Оо, за сайн. За, суух. Ээ, энэ чинь одоо юу вэ? Аа? Аа, эдлэг шонхор. Хаа, Найзаас барьсан. Сайхан байна. Сайхан. Одоо энийг чи тэгээ буцаагаад байгальд нь тавих уу? Яалаа гэж. Чи нийл мөнгө. Зарна. Зархаа. Тий. Хүн төрөндөө. Хош, энэ хавьд сүлжээ чи юу лээ? Энэ хойдлын хуран дээр л байна шүү дээ. За, би яг тэр нэг ярих хэрэг гарлаа шүү. Ашгүй, би чиний утсаар ярья. Хоёул цуг явъя. За. За, орж гин үү? Ордгоо байдаг. Ахаад жоох дээшлээ. Биш ээ, доошлох болж наа чи яаж. Дээшээ болохоор л байна. Тавь. За, жоохон одоо жоохон наашаа. Энэ хэвтэл бай. Аа, нэг ороод ирсэн. Аа, за. Биш, жоохон дээшээ дээшээ. Аа, за, баж. Хөө, намдаад намдаад. Зүгээр зүгээр. Хопа. Хопа. Оо, 1 2 3 ороод ирсэн. Шомолгочих юм байл л да. Өш, чи тийм ярих чухал ажилтан юм. Тэгэлгүй яах юм бэ? Нэг хүн хууль бус үйлдэл хийгээд байна. Хэнийг хэлье? Чи. Эдлэг шонхор барина гэдэг чинь ерөөсөө хууль бус зүйл. За, цаглаад хэвлэг газар хэлнэ. Одоо бид хүнээр тоглоод балаарай чи. Чим чим юу? Аа, байна уу? Аа, сайн байна уу? Аа, би нэг зүйл мэдээлэх гэсэн юм ба. Аа, энд нэг хүн эдлэг шонхор барьчаад. Чи бидний хүн цаашлаад байна л да. Ярих хүнтэйгээ ярьж. Чи юу юм? Чи нэр одоо буурах юм. Дугаар байл та. За. А, манайх уу? Тэ 8 дугаар баг. Сайхан сумын 8 дугаар баг. Аа, за би хайсан чи болохгүй хориод байж яа. Бажа бал бал бидний хүн цаашлаад юу балаарах гэж. Чи эдлэг шонхор барина гэдэг чи угаасаа болохгүй зүйл. Бид гол юм яриад бид шонхор гэж байгаа хүнтэйгээ яриад уцаа гэдэг. Хүнтэйгээ яриад. Хой хой хой, болохгүй чи хой. Болохгүй, чамайг хайшин чи болохгүй бариад байж гисэн. Чи яаж чад байгаа юм бэ? Юу гэсэн үг, би дутагдлын хажуугаар дуугүй өнгөрч чадахгүй чи. Чамд За ярихаа боллоо. Орж аяг цай уу. Явахгүй явахгүй явахгүй. Яхаараа дандаа гэж хүмүүнээр тоглож идэв чи. Ой ой ой. Яах гээд байна? Чи ямар ядаргаатай бэ? Хэдэн цаг л хүнээс чаргуурлаа. Үгүй чамайг хийх ажил байдаггүй юм уу чи? Чамайг харин битгий ийшээ тийшээ явуулаарай гэсэн юм аа, байж байгаарай гэсэн. Бариад байж нэг бол чи яв. Өө. Ашгүй дээ. Чи нэрээ цагдаад хэлсэн юм. Үгүй чи нэрээ гэж юу гэсэн үг юм бэ? Би чиний дээр гараад цагдаатай яриач дээ. Чи ямар өөдгүй юм бэ? Өөдгүү дээ биш ээ. Хүн бүр харин байгаль хамгаалагч байх ёстой шүү. Баяртай. Одоо харин энэ сайхан амьтныг чи эргүүлээд байгальд нь тавья да. Хүн бүр байгаль хамгаалагч..